Яндан берилден баатыр элек чу. За энэ юун дээр дэгэ бас жаахан барихгүй болохгүй байна. Дэгэ үйлчлэгчтэй тийм анхны хилцүүлэг зарчмын зөрүүтэй санал дээр өгөл хэлэх болохоос асуулт хариулт яваад хэрэггүй байх гэж бодож байна. Нэг дөрөв бас энэ өмнөх төр нэг дэмцэн дэмжээгүүдэр чинь бас дэмжээгүү хүн үг хэлмээр байдаг. Тэгээд дэмжээгүүдэр нь дэмжсэн хүн үг хэлээд ингээд бас ягаад амиргүй шүү дээ. Өнөөдөр 2-3 удаа дэг зурчгдээд байна. Тэгэхээр энэ дээр хорл удирж байгаа улсууд бас тгээ сахиулах тал дээр анхаармаар байна. Энэ 31 тэр 35.1 40-гээ саяны санал авсан хоёр юун дээр сонгуулийн жилийн одоо өмнөх жилийн 1 сарын 1-нээс яг сонгуулийн өмнөх жилийн 1 сарын 1-н хүртэлх гिचж байгаа нь одоо ийм юм болоод байна шүү дээ. Ирэх жил ерөнхийлөгчийн сонгуул болох урд жил нь их хурлын сонгуул болж байгаа жил чинь бол зар сурчилгааны үн тариф, за энэ самбартай холбоотой энэ үн тарифууд чинь жирийн бусад жилүүдийнхаас өөр байдаг шүү дээ. Өндөрсөд явцдаг. А тэгэхээр яг одоо энэ одоо жишээлбэл 21 оны ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөх жилхээр 20 оны улсын их хурлын сонгуул, орон нутгийн сонгуулийн жилийн зар сурчилгааны тариф юмнууд бол чинь. За 27 оны гэхээр 26 онд нь сонгуулгүй учраас бас өөр юм болчиход байгаа хгүй. Тэгэхээр энийг дараагийн одоо найруулга дараагийн хилцүүлэг дээр энийг одоо бас нэг жахан харах юм байна уугүй юу? Энийг манай ажлын хэсэг байнгын хороо бас анхааралтай авах зүйтэй байна. Энэ бол бас нэг өөр асуудал шүү. Энэ дээр та бүхнийг бас анхаарлаа хандуулаасаа гэж үзэж байна. Баярлалаа.